Хятад, Вьетнам, Монгол, Камбожид гарсан Африкийн гахаа мэлзэн өвчин сүүлийн үед хойд Солонгос төвдөд тархсан бөгөөд Солонгост нэвтрэхүй хэмээн нэлээд санаа зовнож байна. Африкийн гахаа мэлзэн өвчин нь одоогоор эмчилгээ болон урьдчилан сэргийлэх вакцин байхгүй тул нэвтрэхээс урьдчилан сэргийлэх нь хамгийн дээд арга болж байна. Иймээс хөдөө аж ахуйн малын халдварт өвчнөдтэй тэмцэх газраас энэ жил 6 сарын 1-ээс эхлэн гар ачаанд байгаа амьтны гаралтай бүтээгдэхүүний талаар мэдэгдээгүй тохиолдолд дээд тал нь 10 сая вооны торгул оногдуулах болсон. Африкийн гахаа мэлзэн өвчин гарсан орнуудаас гахаа мах болон түүнтэй холбоотой бүтээгдэхүүнийг бүртгүүлж мэдэгдээгүй тохиолдолд хэдэн удаагаас нь хамаарат тус бүр торгул ногдуулж байна. Гадаад иргэдийн хувьд торгул төлөөгүй тохиолдолд нэвтрэх эрхийг хасах юм уу, орсон суухыг хязгаарлах зэрэг таагүй нөлөө үзүүлэх юм байна. Мөн хилээр нэвтрэх үед махан төрөл болон хиам сэсэлсэг борц зэрэг хагас боловсруулсан бүтээгдэхүүнийг нэвтрүүлэхийг хориглох бөгөөд авч гарах шаардлагатай тохиолдолд аялагчдын гар ачааны бүртгэл тэмдэглэл хийж нисэх онгоцны буудал болон усан бомтоор нэвтрэхдээ 20 цагийн төвд мэдэгдэл хийх хэрэгтэй. Эцэст нь хэлэхэд мал аж ахуй болон хөдөө аж ахуйн салбарт ажилладаг хүмүүс гадаадад аялж ирснээс хойш 5 өдрийн дотор хөдөө аж ахуй болон мал аж ахуйн фермүүдээр очихгүй байхыг хүсэж байна. Та бүхний чин сэтгэл Солонгосын аюулгүй байдлыг хамгаалах болно.